Хөрөнгө оруулалтын банкны тухай хуулийг бол дэмжиж байгаа. Өнөөдөр Монголд мөнгө байхгүй байна. Тэр үтгэл төр засгийнч мөнгө байхгүй байна. Жилийн 15-18% хүүтэй бонд босгож засгийн газар өнөөдөр амиа аргацааж байгаа. Гэтэл Монголд байгаа банкнуудыг 14 банк байгаад энэ банкны 14 банкны өөрөөр хэлбэл 8 нь гадаадын одоо хөрөнгө оруулалттай, 3 нь гадаадын иргэн хувьцаа эзэмшдэг гэж. Үнэн чанартаа 14 банкны 11 нь гадаадын одоо хөрөнгө оруулалттай банк байгаамаа. Гэтэл өнөөдөр Монголын банкуудад хадгаламж эзэмшиж байгаа нийт хадгаламж эзэмшигчдийн 3% тэр хадгалагдаж байгаа мөнгөний 80% эзэмшдэг гэдэг одоо мэдээлэл байдаг. Тэгэхээр зэрэг Монголын банкуд бол юу гэдэг вэ гэхээр хадгаламж эзэмшигчдийн хүүнээс үндэслэж одоо зээлийн хүү өсчөөд байгаа юм гэж ярьдаг. Өнөөдөр Монголд дэлхийн аль ч орнд байхгүй жилдээ за 16 20 за бүр жижиг бизнес эрхлэгчдийн 20-аас 30 хүрсэн ийм хүүтэй одоо зээл өгч байгаа. Тэгэхээр иргэдийн маань хүсэж байгаа юм юу вэ гэхээр ерөөсөө нэгдүгürt энэ банк санхүүгийн системийг, энэ төсвийг, улсын төсвийг хариуцлагатай сахилах хөлтэй болгоотойч. Хоёрдугарт зээлийн хүүг буруулаатгаач гэж энийг л хүсэж байгаа. Монголын бизнесмэнүүд энэ 20 хэдэн жилд бизнес хийхдээ жижигдэн бизнес эрхлэгчид ялгаа байхгүй. Жилийн 20 тэрнээс дээш хувийн хүүтэй зээлэр тийм өндөр өртөгтэй зээлэр үйл ажиллагаа явуулж бизнесээ хийж явж ирсэн. Тэгэхээр олон улсын жишгийг харахаар зэрэг жилдээ 10 тэрнээс доош бүр одоо юу гэдэг нь 5% ийм хэмжээний зээлийн хүү байдаг байгаа байхгүй. Тэгэхээр одоо түрүүн бид ярьжсэн л да. Чинь Сингапурт гээд 400 банк үйл ажиллагаа явуулж байгаагийн 4-х нь дотоодын банк байдсан байна гэж. Тэгэхээр энэ банкыг хөрөнгө оруулалтын банкыг бид банкны хөрөнгө оруулалтын банкны тухай хуулиа дэмжих нь маш чухал байна. Банк хэрэг банкуудыг хадгаламж эзэмшигчдийн мөнгөөр явуулгаа гэж байна. Тэгвэл банкуудыг өөрийн хөрөнгөөр нь зээлээ олгодог болох юм хүүн буурах юм биш үү? Энийг ч гэсэн банкны тухай бусад банкны тухай хуульдаа бас өөрчлөлт оруулах шаардлагатай юм биш үү гэдгийг бас хэлмээр байна. Тэгэхээр өнөөдөр засгийн газар одоо бүх халамжаа ерөнхийд тансан байгаа. Хүүхдийн мөнгөч байхгүй болсон байгаа. Тэгэхээр гадны одоо баг хүүтэй тийм одоо банк орж ирэх юм бол мэдээж бусад банкуд дагаад одоо зээлийн хүүн буурах ийм нөхцөл бүрдэнөө. Иргэдийн маань одоо амжиргаагаа авч явах тэр үйл ажиллагаагаа явуулахад баг хүүтэй зээл олох нөхцөл бүрдэх нь эндээс одоо шалтгааллах байхаа гэж үзэж байгаа юм аа. Сардаа олдож байгаа хэдэн төгрөгө иргэд мэнь болохоор нөгөө хоол хүнсэндээ, хувц сунартаа ингээд л дуусчих. Өнөөдөр банкуудын олгодож байгаа зээл бол зөвхөн хэрэглээний зээл олгодож байгаа. Арилжааны зээл сүүлийн 3-4 жил олдтоолцсон. Банкуд бол юун зарцуулж яах вэ? Засгийн газрын өндөр хүүтэй бондонд мөнгө одоо тэр бондыг худалдаж аваад ингээд амар аргаар одоо тэд бол бизнесээ хөгжүүлж байгаа. Иргэд маань ингээд хүнд байдалд орсон байгаа маа. Тэгэхээр энэ хуулийг оюун чимгэшүү.